Бадрэгтэй спорт намыг сүргэжилж байна. За бид та бүхэндээ сая йогийн спортын талаар мэдээллийг хүргэсэн. Төсвөлт нь дараагийн зочныг бас холбосон байгаа. Энэ удаагийн зочин бол Монголын спортын корпорацийн гүйцэтгэх захирал Хосын Ёр студид өргөдөө явлаа. За сайн байна уу? Уулзсан байлаа. Сайн байна уу? Уулзсан байлаа. За сая танилцууллаа. Спорт Монголын спортын корпорац гэж байна. За энэ талаар ойлаа мэдээллийг. Ер нь бол анх яаж байгуулагд вэ? Ямар зорилготойгоор хэзээс байгуулагд вэ? Ямар үйл ажиллагаа явуулсан? Монголын спортын корпорац байгуулагдсан жил илүү хугацаа өнгөрч байна. 2021 оны 12 сард байгуулагдсан. За үндсэн зорилго бол ерөнхийдөө спортын менежментийн компаниг яг спортын менежментийг хийх, одоо энэ спортын олон оролцогч талын хоорондын уялдааг энэ тулд менежмент хийж хийх зорилготойгоор байгуулагдсан компани байгаа. Тэгэхээр энэний үүний нэг хэсэг бол холбоодын нэгдсэн улсын арга төсөл гэж хэлж болох юм тийм. За энэ талаар ойлаа ярилцгаа. Холбоодын нэгдсэн улсын арга өнгөрсөн жил анх удаага 15 холбоод хамтарч улсын арга нэг дор зохион байгуулсан тийм ээ. Энэ удаад хоёр дахь жилд болох чинь ажил их байгаа хэрэг. Тийм. Манайх одоо ерөнхийдөө үйл ажиллагааны үндсэн гурван чиглэлтэй. За тэгээд нэгдүгээр спортын холбоодын менежментийн зөвлөх үйлчилгээ үзүүлдэг. Одоо энэнд манай 19 спортын холбоотой хамтраад ажиллаж байгаа. Үүнээс гадна өөрсдийн төслүүдийг хөгжүүлж гүйцэтгэж явдаг. Энийн нэг нь болохоор энэ холбоотой нэгдсэн улсын арга байгаа. Одоо энэ хамтардаг 19 холбооныхоо үйл ажиллагааг бид нарийн мэддгийн хувьд одоо яаж үйл ажиллагааг нь оновчилж болохоор байна гэдэг үндслэлээр бид нэг энэ хөө одоо төслийг санаачлаад хоёр дахь жилдээ зохион байгуулах гэж байна. 15 холбоо нэгдээд улсын арга шилжүүлэх тэмцээнэ хийх гэж байна. За гурав дахь жил нь болохоор бид нэр бас нэг юм гэрэт зөвлөх үйлчилгээг бас гадагшаана хийдэг ийм чиглэлээр явуулж байгаа. За тэгэхээр одоо ингээд холбоотой нэгдсэн улсын арга голчилж ярих гэж байна. За холбоотой нэгдсэн улсын арга бол манай бас гол төслүүдийн нэг. За манай хамтардаг холбоо болгоо мэдээж спортын үйл ажиллагаа учраас Монголд хамгийн шилдэгэ шалгаруулдаг тухайн спортороо. За тэгээд улсын арга шалгуулах тэмцээний зохион байгуулах хэвцтэй асар олон бэрхшээл тулгардаг. Тэрийг нь бид нэгдсэн журмаар яаж хийдэж болох уу гэдэг шийдлийг хайгаад ингээд оновчлоод энэ хөл төслийг хийдэг байгаа. Өнгөрсөн жилийн тухайд анх удаа зохион байгуулагдсан. Зохион байгуулалтын тухайд бол мэдээж алтан оноо, шалан зүйлүүд байгаа. Энэ удаа сайжруулсан дэвшилтэд шинэ агуулгуудыг нэвтрүүлсэн зүйлүүд нь байна. Тэгээ яг бид нар өнгөрсөн жил 15 холбооны улсын аварга гэдэг анх удаага хийсэн зоригтой дайрч орсон. Нилээ болон бэрхшээлтэй тулгарсан. За тэгээд энэ жил бол бид нар одоо зохион байгуулалтаа илүү сайжруулж өнгөрсөн жил бид нэр олон нөгөө асуудлуудын чагсаалт гэж гаргаад маш олон зүйл байсан л да. Тэгэл тэрийг нэг нэгээр нь одоо ингээл засах гээл явж байна. Ямар ч байсан хуваар за шууд дамжуулалт төлөвлөлт бүх зүйлэл юм байх гэж чинь ерхий концепц бол ажиллагаа. Гэхдээ манайх бол явандаа одоо эн чинь яг идэвхтэй хөдөлгөөн холбоотой менежментийг сайжруулдаг үднээс бид нар бас одоо энэ дээр бид нар платформыг нь бэлдэж байгаа. Гэхдээ бас манай тамирчид холбоо сайн байх ёстой гэдэг тэднэртэй зориулсан олон програмуудыг хийж байгаа. Нөгөө талаасаа спортын олон оролцогч тал гэдэг нэг нь ивент тэтгчд байгаа, холбоод байгаа. Энэ нэгийг бас холбосон олон зүйлийг хийхээр төлөвлөж байна. Гүүр нь болсон. Гүүр нь болсон. Жишээлбэл жишээ дурдаа танилцуулбал жишээ одоо тийм одоо олон оролцогч талуудыг нэгтгэх зохион байгуулалтын үед тийм бид нар энэ удаад бол энийг ингэ анзалчлаа. Тийм бид нар одоо сайд ивентүүд нэлээ гарч байгаа. За тэгээ сайд ивент дээр бол одоо буюу одоо спортын бус арга хэмжээнүүдтэй анхаарал спонсоршип саммит гэж хийжээд за мөн энэ үеэрээ бас бид нар спортын холбоотой зориулсан charity foundation байгуулаад тэднэртэй зориулсан нэлээд зохиц арга хэмжээнүүд хийхээр төлөвлөд явж байна. За мөн талбай засал тоглолтын хуваар entertainment арга хэмжээнд дээр бас тусгаалаа одоо зохион байгуулалт юмнууд хийж байгаа. За тэгээд олимпийн спортын төрлүүдийн процентийг бол нэмсэн. Энэ жил бид нэр 60 хүртэл хувь дээр олимпийн төрлүүд бол орж ирж байгаа. За тэгээд спортын төрлүүдтэй харилцах харилцаа, спортын нөө медаль гаргах гэх бүгдэн дээр нь юмнууд байна л та тийм. Тэгэл яах вэ? Өнгөрсөн жилийн тухайд 15 спортын холбоод нэгдэж зохион байгуулсан.
Энэ жил болохоор зарим нэг спортын төрлүүд хасагдж өөр спортын төрлүүд сэлгэж орж ирсэн гэх юм. Тэгээ бид нар ер нь бол гол зорилго маань бол одоо идэвхтэй хөдөлгөөн, хүртээмжтэй байдал. За тэгээд яг юм shaped value гэдэг зүйлүүдийг гаргахыг явж байгаа. Одоо ирмэлцэж явж байгаа. Тэгээд энэ дээрээсээ бид нар яг тодорхой бүх төрлийн сегментэд хүрэхийг хичээж байгаа. За бүх төрлийн сегментэд хүрнэ гэдэг нь одоо залуучуудад зориулсан ямар спорт байна, яг офисийнхэн зориулсан ямар спорт байна, ахмадуудад зориулсан ямар спорт байна гэдгийг бид нар хагаад одоо нөгөө байршицсан спортуудаас илүү бас манай албад нэгц улсын арга өөрөө спортыг гаргаж ирдэг том давцсан болёо гэдэг зорилготойгоор спортуудаа оруулж байгаа. За тэгээд гол юу гэвэл одоо олимпийн төрлийн спортууд гэх юм бол за одоо нэмэгдснээс гэх юм бол манай авирлын спорт нэмэгдсэн. Хадаа авирлт, ана хадаа авирлт, мөсөн давирлт гэх хадаа дотор хоёр том спорт бол нэмэгдэж байгаа. Энэ бас нэг талаараа нэг анх удаа өвлийн спорт гэдэг нь нэмэгдэж байгаа гэж ойлгож байна. За мөн бид нар волейболын супер цомын тэмцээн шилдэг 4-4 эрэгтэй эмэгтэй дөрвөн багийн дунд 100 сая төгрөгийн боцоотой шагналын сантай волейболын супер цомын тэмцээн 14-15-нд зохион байгуулна. Хүндчлээ. Яг нөгдөр болгон бид нэр сюрпризтэй байлгах гэдэг 10 хоногийн турш спортоор бүх хүмүүсийг амжилт болох гэж хичээж байна. Хуварын тухайд Step Arena-д болж байгаа. 12-наас эхэлж байгаа. 13-наас эхэлж байгаа. 13-наас 22-ны. 22-ны. 15 спорт тий. Шинэлэг зүйлүүд хуваар дээр харж ил та. Яг тэгэхээр өнгөрсөн жилийн тухайд манайд л шууд дамжуулалтанд бас оролцож хамтарч ажиллаж байсан. Тим учраас нэг мэдэж асуугаад байгаа юм байна. Мэдээгүй үзэгчд бол маш их байгаа бох. Энэ олон спортын төрлүүдээр хүүхдүүдэд магадгүй хэлүүлэх сонирхолтой. Ийм хөө эцэгч үзэгчд бас байгаа бох тийм ээ. Тэр хүмүүсүүд бас хандаж ямар хөө үйл ажиллагаа зохион байгуулалт үзэгчдэд зориулсан гэсэн. Тий, манайх одоо холбоо болгоо өөрсдөө очиж байгаа үзэгчд бол холбоо болгоо өөрсдийнхөө павильоныг гисэн. Аа тэгээд тэнцэнэ сургалтын мэдээлэл юмнууд бол бүгд байж байна. Өнгөрсөн жил бол павильон байгаагүй тий. Энэ жил дээр зүүн хэсгээр бол холбоо болгоо зөвхөн 15 холбоо биш нэмж холбоод бас павильонуудад засж байгаа. Одоо бильярд, бейсбол одоо оролцоогүй холбоод бас павильонуудад засж байгаа. Ер нь бол өнгөрсөн жилийн манай төсөл бол маш амжилттай болсон гэдэг ийм гол илэрэл нь өнгөрсөн жил холбоод нэгц улсын аварга дуусаад 19 спортын клуб дүүрсэн. Хүүхдүүдэд дүүрсэн гэдэг статистик тийм мэдээлэл гарсан тийм. Тэгэхээр бид нар бол энэ төсөл амжилттай болсон. Энэ жил ч гэсэн ер нь тийх болоо импакт нөлөөгөө бол нөлөө өгөх болоо гэж бодож байгаа. Тэгээд шууд дамжуулалтыг үндсэн шууд дамжуулагчаар TV5 мөн бусад шууд дамжуулагчаар CNN үндэсний телевиз гэх мэтчлэн телевизэд ажиллана. Тэгэхээр тэрнгээр бол клубүүдийн мэдээллийг бол байнга бид нар хүргэж явна. Нэмээд сошиал медиа зүйлүүдээр бол хангалттай үргэлж явна тийм. За холбоотын нэгдсэн улсын аварга маш амжилттай төсөл гэж та танилцууллаа. Цаашлаад спортын корпорациас хийж хэрэгжүүлэх алсын араа төслүүд юу байна вэ? Тэгээ одоо манайх холбоо спортын холбоотын менежментийн чиглэлээр бол ингээд үйл ажиллагаа тогтмол явуулна. Манай анг бол одоо чанарч чад ингээд ямар ч үсэн харилцагчтай ингээд сэтгэл ханамж өгөөд явдаг болсон байна. За тэгээд манай холбоотын нэгдсэн улсын аваргаас гадна манай ерхий боловсролын сургуулийн дэнжин атом манай компани ер нь бол 9 төсөл байгаа. Бүх төслөө ингээд хөгжүүлэл ингээд явна л да. Тэгээд гол нь бид нэр 24 оны төгсгөл 25 оныхээс гадагшаана гарна. Одоо бид нэр Азербайджан гэхнийхээ компанийхаа салбарыг байгуулсан. Өөрсдөө бэлдээ явж байгаа. За тэгээд цааш нь ойрох дорн тарап руу тэлхээр ингээд хадаа тарилцаа юмнууд бол аль хэдийн явцсан. Одоо бид нэр ихлэ Монголд операцудаа нэг жигтлэх ажил явж байгаа. Мэдээж бол хамтын ажиллагаа чухал. Энэ олон том төслийг хөдөлгөх үнч бол одоо олон талаар оролцоо гэдэг юм байна. Хамтын ажиллагааны тухайд одоо энэ хэвэл мэдээлэл гээд нэг сегмент нь бол очиж байгаа. Спонсоруд, холбоодууд өөрсдөө бас ороод ирж байгаа тийм ээ. Хамтын ажиллагаа хэрэг үүсэж байна. Өө манайх ер нь бол сая үндсэн 19 холбоотойгоо ажилладаг гэсэн нэмээд манай спонсор ивент тэтгч гээд 30 гаруй компани байгаа. Ер нь манай компани төвшөнд. За тэгэл ер нь бол манай нэг онцлог бол ер нь коммуникац шүү дээ тийм ээ. Одоо зөвхөн холбоотой нэгдсэн улсын аварга төр гэхэд 120 гаруй оролцогч тал ажиллаж байгаа. Тэгээ энэ болгоны бид нэр яаж хооронд нь уялдуулах уу гэдэг ажиллагааг л хийж байна. Тэгээд ивент тэтгч ялангуяа жоох
бидний спортын холбоот байна. Нэмээд заалны эцэд байна. Арена менежмент гэдэгт ингээл спортын менежментийг яг ингээд зөв хийх гэж бид нэр хийж байгаа тий. Он гараад удаагүй байна. Энэ оны тухайд бол мэдээж хамгийн том гол төслүүдийн нэг бол тунгалахгүй эхлэх 10 оног үргэлжлэх холбоотын нэгц уусан юм байна. А үүнтэй төсөөтэй энэ онд хэрэгжүүлэх гол төсөллүүдийн мэдээлэл. Тий, яг манайх одоо бол сагс мөнгийн үндэсний дэлхийг дээр манай компани зохион байгуулалт ажиллаж байгаа. За тэгээд энэ манай лиг департамент цаашаа үргэлжлээд нэлээд том төлөвлөгөөтэй. За мөн төслийн менежментийн хэсэг болохоор холбоотой нэгц улс яв түрүү хэлсэн ерөнхий боловсролын сургуулиудын лиг тэгээд дэнжийн адам за одоо энэ тулааны холбоотой нэгц улсын аврагын дид хөлбрүүд болох тулааны спортыг дарын зэн гэж хийж байгаа оюуны спортуудаар хийж байгаа урбан спорт руу хотын спортоор хийж байгаа гэх мэтчлэн тийм их төслүүд байгаа. За бид хоёрын ярилцлага өндөрлөх төгсөн байна. Спортын Монголын спортын корпорац ер нь хэр олон хүний тэгэд бүрэлдэхүүнтэй яаж ажилтгийг энэ талаар хаалцаад ярилц. Тэгээ одоо манайх 14 хүнтэй ажиллаж байна. Тэгээл цомхон бүрэлдэхүүнтэй ч гэсэн нэгэн далаачтай төсөл өдрөө манайх юм бол яг юм цэвэр одоо уран зориг дээрээ суурилсан хамт олон залуучууд бүрдэлсэн явж байгаа. Тэгээд олон ажлын ард гарч байна. Өдөр шөнөг өнөөр гүйцэтгээд энэ дээрээ одоо араас нь комплейн хийдэг хүн байхгүй. Одоо тэрнгээр би бас бахархдаг манай хамт олон бол яг одоо ингээд ажилла ойлгоод яг спортын менежментийг бүтцийн дагуу функционал байдлаа яаж хийхийг ингээд ойлгоод бүгдээ яг алсын хараан дээр нэгдээ зорилго дээр нэгдээд явж байгаа. Бас манай хамт олон бол үнээр хүнд ажиллаж байгаа. Тэгээд цаашдаа утгаараа зөв концепцээр ажиллахын тулд бас нэлээд өргөжих шаардлагатай байгаа. Тэгээд олон зүйл төлөвлөсөн байгаа. Тэгээ хамт олондоо хайртай шүү гэх юм. Нэг зүйлийг хэлэхэд мартсан байна. Энэ болохоор одоо тав дээрээ ярьж байгаа холбоотын нэгдсэн улс аав мэдээллийг бол Монголын спортын корпорацийн пэйжээр бол авч байгаа тийм ээ. Бүртгүүлэх сонирхолтой хүмүүс ирэл одоо хоцорсон уу? Хоцроогүй. Одоо тийм манайх ч билетээ ч авч болно бүртгүүлээ тэмцээнд манай холбоотын нэгдсэн улсын аврагын бас нэг онцлог нь just move буюу зүгээр өтөвтэй хөдөлгөж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэхээр таач хинч ингээд шууд улсын аврагт оролцох боломжтой. Таны оролцох боломжтой төрлүүд бас байгаа. Тэр дотор тэгэхээр шууд бүртгүүлж болно. Манайх бас энэ системийн багтай. Тэгээд спортын бүртгэлийн систем хөгжүүлж байгаа. Энийгээ бүр нэлээд төвлөрсүүлээд нодлонгосоо сайжраад явж байгаа. Тэгэхээр entry цэг, spoke цэг эмээн гээд хаягаар ороод спортын төрөлтөө бүртгүүлээд мандатаа аваад тэмцээндээ оролцож болно. Мандатаа авбал 10 оны турш бусад тэмцээний үнсээр өөрийнхөө дуртай спортыгч бас сонгох боломжтой. Яг үнэ. Аа, талархал илэрхийлмээр нь нийт спортыг сонирхогчдоос төлөөлөд энэ олон спортын олон талын төлөөлөлүүдийг хэрэгжүүлж зохион байгуулалтанд олж оруулж менежментийг нь бас зохион байгуулж ингэж явж байгаа. Танай байгуулгын танай хамт олонд бас маш их баярлалаа гэдгийг илэрхийлдэг. Мэдээж том төсөл, үйл ажиллагаа, ивентийг зохион байгуулна гэдэг бол олон хүний хүч байдаг. Үүний бас нэг илэрхэл бол сайн дурынхан байдаг. Сайн дурынхныг маш сайн оролцуулж байдагт бас маш их баярлалаа гэдгийг илэрхийлээ. Баярлалаа. Тэгээд бас сайн дурынхандаа таид яг энэ гайхамшигыг бүтээхэд хамгийн гол үүрэгтэй байдаг. Манай компани дээр бүртгэлтэй одоо 300 гаруй сайн дурынхан байдаг. Тэгээд одоо сагс мөнгөний лиг дээр ажиллаж байгаа, холбоотой нэгц улсын аварга дээр ажиллаж байгаа, бусад төсөл дээр ирдэг. Тэгээд манайх юм сайн дурын паспорт гаргасан манай компани. Тэгээд манай төслүүд дээр ирдэг. Тэгээд ингээд паспортн дээр нэг улс улс дээр очиод штамптаар уулдаг шиг ивент дээр очиод штамптаар уулаад тэрнгээсээ шалтгаалаад бас тодорхой өгөөжүүд авдаг. Манай сайн дурынхан бас гадагшаанаа сургуульд явж эхэлж байгаа. Ингээд та өгөөжүүдээ авч эхэлж байгаа гэх баяртай байгаа. Тэгээ сайн дурынханд бас баярлалаа гэж хэлье. Баярлалаа. За ингээд бидний ярилцсан цаг өндөрлөж байна. Урилгыг хүлээн авч том чухал мэдээллийг хуваалцсан. Маш их баярлалаа. Танд болон танай хамт олон ажил өндөр амжилт хүсье. За баярлалаа.